улс одоо муур нохой устгалт зарцуулах мөнгөний тоо буурахгүй байгаа үзэгдэл байсараа тодруулах юм бол ганцхан дүүрэг дээр жишээ авахад Баянзүрх дүүр 2015 он гарсаар нэгээс одоо 4-р сар хүртэл муур нохой устгалт гэхэд 88 сая төгрөгийг зарцуулсан байдаг юм байна. За хүчиж байгаа манайх шиг оронд бол муур нохой устгалыг бодлогын төвшөнд одоо хэрэгжүүлж ажилтгэх юм байна. За харин манайх одоо энэ хүр хэрэгцээ орчин болон за систем нь байдгүй болохоор улсын төсвөөс энэ мэд зардал гарсаар байгаа юм а. Жилд ойролцоогоор 700-аас 800 сая орчим төгрөгийг залбин нохо муур устгалт төсвөлдгөө. Энэ нь бүхэл бүтэн 100 хүүхдийн ортой 2 цэцэрлэг барих хэмжээний хөрөнгө юм а. Дүүргүүдийн хэмжээнд онгорсаар нохо муур устгалт хэр хэмжээний хөрөнгө зарцуулсан болохыг одоо үзүүлье. Баянзүрх зүүргийн тухайд 2 сард 56 сая төгрөг, 3 сард 13 сая төгрөг, 4 сард 9.9 сая төгрөг зарцуулсан байна. Харин сонгон хайрхан дүүргийн тухайд 2 сард 9.8 сая төгрөгийг зарцуулжээ. Хамгийн их хүн амтай гэр хорооллолт ихтэй 2 дүүргийг харьцуулахад л ийм байна. Тодруулбал татвар төлөгчдийн 100 орчим сая төгрөг он гарсаар ихний 4 сарын байдлаар золбин нохой муурд устгалт зарцуулагджээ. Жилдээ одоо нийтдээ нийслэлийн одоо 9 дүүргийн хэмжээнд тийм ээ золбин нохой муур устгал дээр нэг 700-аас 800 сая төгрөг тавьж өгдөг. За ингээд энэ мөнгөө бол дүүргүүдэд одоо тухайн жилдээ тийм ээ нохой муур устгаж байгаа тэр устгалын гүйцэтгэлийн хэмжээгээр одоо мөнгнүүд нь хуваарлагдаж ирдэг. Ийм одоо бас зохицуулалтаар явдаг байгаа. Залбин нохой муурыг олшруулахгүй байх арга байдаг хэсэг талаар бид нийслэлийн мал эмнэлгийн газраас тодруулахад боломжтой гэсэн хариултыг өгсөн юм а. Гэхдээ зөвхөн эр нохой төмсгийг эм нохойны өндгөвчийг авдаг мессежлбрийн аргаар л зохицуулдаг гэж мал эмнэлгийн газрын нохой муур хариуцсан эмч ган тулах хэлжсэн юм. За гэвч хөрөнгө мөнгө шийдвэрлэгдээгүй болон эрхцээ орчин бүрдээгүй учраас залбин нохтын та олширхоос өөр замгүй гэлээ. Харин бодлогын төвшөнд нохойг буудан устгах шин дурам гаргасан байна. Тодруулбал байгаа газар нь буудаж алдгүйгээр амдаар нь торонд хийж нохой устгалын цагт аваачдаг болжээ. Гэвч энэ нь зардал ихтэй гэж мэрэгжлийн хүн хэлж байна. Эн дээр одоо шинэ менежмент одоо боловсруулж ажиллаж байгаа. За амьд нохойг одоо жишээлбэл яг тэр нохой устгалын ажхуудаар аваачиж өгөх юм бол 50,000 төгрөгөөр шууд худалдаж авъя гэж байгаа. Ингиж одоо нөгөө энэ золбин нохоонуудыг багасгахгүй болохоор өнгөрсөн жил одоо 2014 оны 1-р улирал улирлын байдлаар яг нохоонд хазуулсан хүний тоо гэд Баянзүрх дүүргийн эмнэлгээс бид нар судалгааг нь албан бичгээр авсан. За нийтдээ 124 хүн нохоонд зөвхөн 1-р улирлын байдлаар. За ингээд 2015 он энэ жилийн тийм ээ 1-р улирлын байдлаар бас бид нар тоо авсан 145 хүн нохоонд хазуулсан байгаа шүү дээ. Золбин нохоод барилсан хүний тоо сүүлийн 4 сарын байдлаар л гэхэд 1-р 200 орчим бүртгэгджээ. Тиймээс иргэдийн аюулгүй байдлыг бодсон ч тэр төсвийн мөнгийг хэмнэлсэн ч тэр өөр арга илэрхийлэх цаг болсон байна. Өнөөдрийн байдлаар золбин нохоо муур устгах 11 гэрээт амжинтай төдийгүй нийслэлийн 6 дүүрэгт золбин нохоо устгалын ажлыг хийж гүйцэтгэсээр ирлээ. Нэг анчин өдөрт дунджаар 25 нохоо устгаж нийтдээ 195,000 төгрөгийн зардал гаргаж байна. Тэд 7,500 төгрөгөөр энэхүү ажлаа гүйцэтгэдэг байх юм а.